Маргааш Бурхан багшийн их дүүчин өдөрт зориулсан буян номын арга хэмжээ бүхийн өргөнд зохион байгуулагдана. Үндэсний шилдэг үйлдвэрлэгч Талх чихэр компани энэхүү арга хэмжээний ивент тэтгэгчээр оролцож хуран цугласан нийт сүсэгтэн олондоо тахилын эдэний дээжээс гарт болох юм а. 30 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа үндэсний шилдэг үйлдвэрлэгч Талх чихэр компани ойн арга хэмжээнийхээ хүрээнд олон нийтэд чиглэсэн олон арга хэмжээ зохион байгуулж байгаагийн нэг нь энэхүү их дүүчин өдрийн арга хэмжээ юм а. Тэд цуглан ирсэн нийт сүсэгтэн олондоо 10-аас нь тахилын эдэний дээжээс өргөн барихаар болсон байна. Манай Талх чихэр хувьцаат компани хамт олон түүн дотор чанарын бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн хамт олон байна. Их дүүчин өдрийн бэлэг сайн өдөрт сүсэгтэн олондоо зориулж такси бов түүн дотор бас хамгийн том 1.2 кг-ийн жинтэй хэвийн бовыг Монголд анх удаага үйлдвэрлэсэн байгаа. Энэ үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээрээ бас эдэний дээжийг бэлтгэж байгаадаа маш их баяртай байна. Манай энэ хамт олонний үйлдвэрлэж байгаа сэтгэл шингэсэн бүтээгдэхүүнүүдийг сүсэгтэн олондоо хүргэж байгаадаа манай цехийн хамт олон, манай үйлдвэрийн хамт олон маш их баяртай байна. Бурхан багшийн их дүүчин өдрөөр Монголын их хүрээ хэдийн ламнар Бурхан багш Тэнгэрийн орноос залран ирсэн өдрийн талаарх тайлбар лекц, ганжуур данжуур, Бурхан багшийн чог, ном, буян хишгийн даллаг дуудах, мандал өргөх, сан тавих зан үйлүүд хийгдэх юм а. Энэхүү буян номын арга хэмжээ маргааш 18 цагт бүхий өргөөнд болох юм а. Гэр ахуй хэрэглээний бараа бүтээгдэхүүнийг хамгийн хямдар, хамгийн өргөн сонголттойгоор худалдаалдаг Туркийн алдарт Peros брендийг Монголд худалдаалж байна. Дэлгэрэнгүй мэдээлэлд анхаарлаа хандуулна уу? Турк улсын алдарт Peros брэнд Монголд орж ирлээ. Европ чанараараа тэргүүлсэн Peros брендийн аяр тавг угаагч шингэн, анхлын үнэрт гэлэн бодис, гар болон угаалгын машин зориулагдсан угаалгын унтаг, даавн эдлэг зөөлрүүлэгч, хүүхдийн жих, гарын шингэн сав, шил арчигч, төрөл бүрийн гадаргуу цэвэрлэгч, тол барилгагч, тостой гадаргуу цэвэрлэгч, цэвэрлэгээний нунтаг, паркетны шал мебель цэвэрлэгч шингэн зэргийг хамгийн хүнднээр худалдаалж байна. Peros брендийн аяг таг угаагч нь лимоны, алимны, гүзээлгэний гэсэн үнэртэй. Шингэний хэмжээг аяг таг угаах гэж байгаа усны хэмжээнд тааруулах хийн, гар хураачуулахгүй маш бага хэмжээгээр хэрэглэгддэг. Гар болон угаалгын машин зориулагдсан угаалгын нунтаг нь хувцсны өнгийг сэргээж шин мэт болгоно. Гараар угаах угаалгын машиныг гэсэн төрлөөр сонголт хийж болох юм а. Даавн эдлэл зөөлрөлөгч нь даавн эдлийг өнгийн сэргээж зөөлрөлөхөөс гадна анхлын үнэртэй болгоно. Килмо хүүхдийн жихэн Европ технологиор үйлдвэрлэгдсэн даавн гадаргуутай тул таны хүүхдэд ямар нэгэн харшлаг өгөхгүй шүнжин хуурай байлгаж тав тухтай онтолно. Паркетны шал мебель цэвэрлэгч шингэнээр гал тогооны өрөөний тавилга, ариун цэврийн өрөөний ван угаалт төр цэвэрлэхэд тохиромжтой.